За, энэ бол Дагна бит хоёрын айл гэртэж тоглох тоглоомын нэг хэсэг. Би хөтлөгч байна. За, манай телевизийн нэвтрүүлэгт ярилцлаганд орох гээд ирсэн дуучин нэр нь юм лээ. Хэлсэн юм. За, хэлзээ, нэр нь. За, энэ дэр дарсан шүү. А, за, би унтраач түр. За. Насан сүн. Миний гацсан байгаа мó? Болоогүй, энэ твинс кноп дарах юм бол шууд ажиллаж эхэлнэ. Чи болчлоо гэх юм бол би даръя, за. Босчихсан. За. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд төргий. Өнөөдөр манай нэвтрүүлэгт дуучин Тагна. Дуучин Дагна ирсэн байна. Я, сайн байна уу? Сайн байна уу? За, та сүүлд ямар дуу гаргасан бэ? Tell me. Tell me гэдэг дуу юм уу? Манай үзэгчдэд дуулаад өгөөч. Tell me, tell me, чанчарара tell me. What you say na na na. Tell me, tell me. Tell me, tell me, чанчарара tell me. Tell me, tell me, tell me, tell me, tell me. Оо, ямар гоё дуу вэ? Энэ дууг хэн зохиосон юм бэ? Би. Энэ юуны тухай дуу юм бэ? Tell me. Харин дуу чи яг юуны талаар дуулаад байгаа юм бол, ямар утгатай юм бол? Мэдгүй. Мэдгүй гэхгүй шүү дээ, нэг утга хэлээч дээ. Яг ямар утгатай дуу юм бол? Энийг авмаар байна. Энийг авмаар байна, энийг авмаар байна гэж дуулаа гэсэн үг үү? Та ямар гоё хувцалдаг юм бэ? Энэ хувцалтын загварыг хаанаас сурсан юм бэ? Хэн зааж өгсөн? Эсвэл та өөрөө олсон юм уу, сурсан юм уу? Турсан. Хаанаас? YouTube-ээс. YouTube-ээс үү? Хэн ингэж хувцалдаг юм бол? Писа. Лиза юу? Юу, та ингээд байн байн үнэлцээд байгаа нь хувцас харуулах гээд байгаа юм уу? Чи та хувцас нэг нэгээр нь танилцуулаад өгөөч тхөө. Яг ямар учиртай, юу нь гоё, яагаад энэ хувцсыг сонгосон, хаанаас авсан гэд. Төргийн нисгүү. Бүх төргийн. За, бүх л юм айлч. Энэ бол 100 төгрөг. За. Энэ бол 10 төгрөг. За. Юу, би танд ингээд ингээ хүзүүний зүйл зөөж өгч болох уу? Би хүний чих өвчж байгаа шуудаад арих явж байгаа. Хүний чих өвтчих байх гэж бодоод. За, болцоо. Одоо өсөөс та тавьд. Яга цагаан маг, цагаан малгай, энэ харны юу юм бол? Тэгээ джинс өмд нь ямар зурагтай, ямар учиртай, та танилцуулаад өгөөч. Миний маг ямар зураггүй гэдээс гардаг маг. Тэгээ миний гоё ардастаа ийм юмтай малгай. Та энийг өөрөө зураад скотчер наасан байна тий? Тэгээ миний ийм юмд Hello Kitty-тэй. За, тоглоом. Oh my god. Мад асуусан нэрчээр. Яг яа зинэдтэй маш чиваа. Харин тий. Дуучин Дагна, та манай нэвтрүүлгийн ширээг яаж байгаа юм бэ? Хожсараа. Та надад уурлаад байна уу, би юу? Би жоохон инээ зүрх гээд байгаа юм. За, одоо энэ гизээ төр далт хийчих үү? Та яа над руу инээ хараад байгаа? Би нөө дуучин Дагнатай өнөөдөр анх удаа уулзж байгаа болохоор надад ямар хөөрхөн юм бэ? Ямар эгдөөтэй юм бэ гэж одоо би хараад. Дооч өнцөс. За, тэгээд. ертөнцигээрсээ бихэс жүгжээ чүдээ хертасэжсээ шижүгжээ чүдээ шубуны тасавчараа та манай жигүүрсээ өөрийнхээ сухаар өргөстөн шүүвэжээ ивэс өсгсөн өөрчнөөсөө би ихэр ахарсаа тэсгчнээсээ би а а м хартаа. Гарэж. Ямар гоё юм бэ? Манай нэвтрүүлэг ингээд хоол өгдөг. Хоол хоолоо идэнгээ ингээ хоёулаа ярилцсан. Дээж За нэг. эхлэе. За эхлэе. Сайн байна уу? Сайн байна уу? Юу, баяраа өгч ийм малгайтай байх нь зөв үү? За чиний баяраа агшиг өсмөсөө богоод янсаа зүр өдөрдөө. Ингэж бодог. Аа. Оо тийм ш. За баяраа агш. Зүг байгаа нөө. Одоо зүг байна. За, өөрчлөлт өгье. Тэгсэн чи хоолны цаг болсон юм. Оо хоолны цаг болсон юм штэ. Оо багшаа. Хурдан гараа угаагаар хурдан нэшэр өрөө дээр. Аа за. Би тэгтээ цэцэрлэгийн хөхт биш штэ. Би нөгөө хөтлөгч чинь штэ. Би нөгөө нэг хөтлөгч чинь чи нэвтрүүлэгт орж байгаа баяраа багш. Тэгэд намаа гараа угаах тэр гээ. Би цэцэрлэгт явдаг хүүхэд биш. Би том хүн. Би баяраа багшийг ингээ ярилцлага хийх гээд нэвтрүүлэгтээ урьж байгаа байхгүй юу? Болж байна. Эхчээ. Үгүй үгүй хоёлаа чицүү. Хоёлаа хоёлаа адилхан настай. Тэг би нэгээ чи чи гэж ярьж болно. Хөөе. Аа. Манайх танихгүй орж ирэхээр гараа угааж ярих хэвээр. Оо уучлаарай багшаа. За би гараа угаах юм. За багшаа би гараа угаачлаа. Нэвтрүүлэгч. А Нэвтрүүлэгч. нэвтрүүлэгч хөтлөгч үү? Хөтлөгчөө дараа мазаг зүсэн байгаа. Мартцсан байж тээ. Аав. За таны ажил чинь ер нь хэр сонирхолтой вэ? Гоё юу, хэцүү юу? Багшийн ажил ер нь ямар байдаг вэ? Жох хэцүү хүүхдүүд өмсдөг. Өө хөөхий. Танай анги чи хэдэн хүүхэдтэй юм бэ? 17. 17 хүүхэдтэй юм уу те? Биш биш. 100. Аа 100 хүүхэдтэй юм уу? Аа. Тэгээд юу багшаа? Юу нь хэцүү гэсэн бэ? Өмүүлэхээр Өмсгөнийг дажигнаад багшийг нь явахаар. Аа. Тэгээ хүмүүсээ тэгээд дажигнаад ихээр хэцүү. Аа за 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 за. Багшаа та тэгээд хүүхдүүдтэй юу заадаг вэ? Шөөсөг Аа. тэгээд ариу мариу Цэнзэн гураа ариун өнтер гэдэг. Аа за. хүүхдүүд хүмүүсээ Та ер нь тэгээд энэ дараа загнаад Аа. хүүхдээс муу байдаг ингээд загнаад Хин? Дарга нь уу? манай дарга Оо, танаа дарга таныг загнадаг юм уу баяр баярагшаа? Аа. хүмүүс юм. Хүмүүлээд тахлаар уу? Аа. Та тэгэхээр ажлаа үргэлжлүүлээ хий гэж бодож гин үү, болиё гэж бодож гин үү? Хий. Аа. Жохон толгой өвддөг. Оо, тийм үү. Би орцохгүй ингээд дарга загнах гээд байдгийг. Мм. Манайх бол зосоо багш ингэж яадаг. Тэр бид нар туцадаг. За. Баярсаа өгтөгчөө биш ш. Баярсаа сасрын нэгшгцээ. Мм, дууртай юм чи. Одоо дахиад айлтгаж дээр тоглох юм уу? Одоо өөр толгойн тоглох юм уу? Юмчээсгүй. Сагаж исэн. Сэний таны ижсэн тавсаа. Та сасрын нэгшгч ясаа би энд За. та тэгэж хийсэн үсттэй. Тэрийг тавсан. Эмчээ. Би сансарч нисэх гэж байгаа. Удахгүй юу? Миний бие зүгээр үү? Хэрвээ сансарч нисэж явах замдаа миний бие өвдчих юм бол би сансар руу очиж чадахгүй шүү дээ. Эмчээ та сансар хаана гэдгийг мэдэх үү? Жах мэдгүй. Та сансар гэж мэдэх үү? Сансар ингэж юу? Аа. Хүүстэй кинон дээр гардаг сансрын бид. Би аян гоё шин сансар харсан ш. За. За аян гоё өнгө өнгөтэй өнгө өнгөтэй сансар. Аа. Сасангүй өнгөтэй. Яа. Тэр уусаа, тэр ногоон өнгө хамаагүй гоё гоё өнгө гэдэг. Энэ дээр нэг бүр хөвдөд штэ. Тэгээд дотор нэг сансар байдаг штэ сансар шиг яг юм том. Тийшээ би нисэх гэж байгаа. Амар удаан ниснэ. Тэгэхээр миний бие эрүүл байх хэрэгтэй байна. Та миний биеийг шалгаад өгөөч. Би шалгасан нь яг өвдөх гээд таны би өвдөх гээд байна. Таг өвддгөө би өвддгөө юм авч яв. Мэ. Баярлалаа. Миний юу өвдөх гэж хашиг байна? За зүрх чи. Аа яа зүрх үү. За. Я хата нистэн за. Тэгсэн чи зүрх чи өвдөдсөн чи тэр эмчийн өгсөн эмч эм нь идсэн чи амар зүгээр олж исэн за. За. Я я ингээд ингээд хата. Зүрх өвдөх гэдэг. Тэгсэн чи эмийг өгсөн. Эмчийн нэг юм байгаа штэ. Яа, арай тайвширлаа. Би тэр эмчид үзүүлээгүй. Шууд сансар руу ниссэн бол өнөөдөр зүрх маань өвдөхөд би эмгүй байх байлаа. Эмчид үзүүлсэн маань ёстой болжээ. Би тэр эмчид мэйл өчнө. Баярлаа эмч дагина. Би таны өгсөн эмийг уугаад зүрх зүгээр болсон. Чам захиан очиж байгаа. Угаасан хөөхөндөө. Тэнцэ баясан. Марсан гэвэрсэн. Бэ, яса. Хөөх сансар ямар гоё юм бэ? Сансрын тэнцээ. Энд чи хөө энэ чи арай коронавирус шиг вирус гэдэг юм шүү дээ. Энийг би яаж мэдэх вэ? Энд чээс асууя. Энд чи Хөө Эмчээс мэйл ирлээ. За уншиж. Тэгсэн чи зөндөө гараад Нээлээ, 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 нээлээ. За бүгдийг нь уншицсан. Аа, би маск суух хэрэгтэй маань, гараа сайн угаах хэрэгтэй маань. За би тэгвэл энэ вирусуудыг тусахгүй, өвчин тусахгүй. За ингээ би сансартай байж байгаа. Ингээ байжсан чинь би ингээ хөдөлгөөн хийхгүй залхуураа суугаадсан чи тархалаад байгаа. Амар тарган болоо. Одоо би яах вэ? Эмчээсээ асууя. Эмч рүүгээ залгана. Бан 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 бан. Эмчээ би энэ онгоцон дотор хийх юм олдохгүй суугаад хоол идээд суугаад хоол идсээр амар тарган болчлоо. Одоо яах вэ? Жимс сайн ид, ногоон сайн ид, сайн дасгас хий. Тэт тэт тэт. Оо. Оо би дандаа чихэр идээд байгаа энэ зүгээр үү? Чипсийг идэж байгаа. Буруу. Би маш- Чипсийг муухай мөр идэг. Чипсийг үү? Би тэгвэл амар их кола уугаад байгаа. Энэ зөв үү буруу юу? Косаны хамгийн доор нэрэг байдаг. Аа. За би тэгвэл жуус уугаад ах уу яах вэ? Зөөлөн сахараар идэг. Эмчээ тэгвэл би юу уух ёстой вэ? Ам цанхаар. Ус. Аа за. Тэгвэл эмчээ би Яв. эрдэн чихэр идэж болох уу? Баггүй. Лолипоп. Жихнээс аяр жоох идэ дараагийн удаа идэхгүй. Эмчээ би шүдэ угаахгүй унтаж болох уу? Басгүй. Шүдэ заавал угаах хэрэгтэй. Тэрээ угаахгүй унтчвал яах вэ? Шүдэ нь орхоод та. Хорхоодчвал яах вэ? Шүдэ нь өвдөн. Яаж өвддөг? Нүрээ муухай. Чи юм яндаж ядаа. Тэт тэт. Оо тасарчлаа. За за ойлгочлоо. За би ногоо сайн идэх хэрэгтэй байна. Манай эмч нэрээс тэ мундаг юм а мэдгүй юм гэж байхгүй юм байна. Мм. Ногоо идэх ямар гоё юм бэ? Гэсэн чинь юм турхаалт. Салцаа. Ата. Чи эмч эмчин сансрын нисвэрчээр уцтаад би сансарт нисмээр байна гэж яриач. За. Бано. Бэнэ. Би сансарт нисмээр байна. Ой, эмч та сансарт нисгээр болчих юм уу? Мм. Болно штэ. Таны бие чи эрүүл үү? Ирүүс Та чин дасгал хийдэг үлээ? хийдэг. Гүйдэг үлээ? Аа? Гүйдэг үлээ та? Гүйдэг. Таны биеийн булчин шалгая да. Чангалаарай. Чангалаарай. Сул байна. Та дасгал сайн хий. Таны бие чи үнэхээр сул байна. Эднэр чи хатуу чанга болоод тэгээ явна шүү заяа. За тэгсэн Энэ чи таны шүд хорхоотой юу? Үгүй. Ам ангада. Сайн байна. За за. Та тэгвэл булчингаа жоохон чангалаа сайн дасгал хийчих заяа. За тэгсэн чи хийчихсэн. Али байр зүзээ. Ваа, чангарсан байх шүү. Эмчээ. Яа. Та тэр тэнгэр сансарт амар удаан явна штэ зүгээр үү? Зүгээр. Ганцаардахгүй юу? Ганцаардахгүй. Гав ганцаараа явна штэ зүгээр үү? Зүгээр. Та замдаа тэгээ юу хийх үү? Уйдахаараа. Уудахаараа хүүхдтэй яриа. Утас ажиллахгүй бол яах вэ? Утас амжихгүй бол би нэг тогсон тогсон. Дуу дуусаа. Та ном аваад яваараа марталгүй. Ингээ. Утас байхгүй, интернет байхгүй болчихвол YouTube ажиллахгүй шүү. Эмчээ. Ингээ. За, сансарт нисэхэд нь амжилт хүсье. За нэгсэн чи би ном авсан. Энэ нам шидэг. Тэгээ ном аваа. Сансарсан муудаад исэн чи ирсэн. Аа. Сайн уу? Би ном авчиртаа. Өө за. За одоо та NASA гэдэг газар руу яв. Тэр бол таныг нисгүүлэх газар шүү заяа. За. NASA дээр уулзъя. За. Гүй. Та англиар ярьдаг үлээ? Аги сонсъё доо. Hello. My name is Dayton. Өөр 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 өөр. Та Өшөө дахиад. Англиар яриарай. Аа. Сансарт нисэж юу их гэж байгаа англиар хэлээрэй. I don't know. А? I don't know. I don't know. Аа, та нэг л алдаатай яриад ах чинь англиар ярихгүй бол сансарт нисэх үү дээ. За та өөрийгөө англиар ярьж чадна гэдгээ батал та. Амаараа яри л да. Hello. Юу нэ? А, чанга би сонсохгүй. За за, уучлаарай. My name is Dayton.